Сэлэнг аймгийн Мандалсан буюу хуучнаар зүүн хараа бол Монгол орны өгөөж баян үдсгэлэнт нутгийн нэг. Намхан атлаа нөмөр нөөлөвтэй их уулстай. Үржил шимтэй хараа голын хөндийг даган сум сангийн аж ахуй байгуулагдахад зүг зүгийн хүмүүс зүүн харааг зорьсон. Төмөр замын ууган зангилаа байрладаг зүүн хараад өрөөдөр 1000 гаруй төмөр замчин 9000 гаруй төрийн албан хаагч ажиллаж 30 гаруй мянган хүн оршин суудаг Монгол орны томоохон сум суурингийн нэг юм. Монгол улсын 330 гаруй сум дотроос ганцхан сум нь Сэлэнг аймгийн Мандалсан одоо мэргэжлийн энэ чуулгатай. Тэгээ энэ чуулгыг одоо мэргэжлийн чуулгын хэмжээнд барьж авна гэдэг бол одоо уран бүтээлийн талаас нь ч одоо төрийн байгууллага удирдах байгаа хүний зүгээс ч нэлээд бас хэцүү хүнд ажил шүү дээ. Анх 2004 онд ажил авахад одоо 100 араа маань одоо клуб гэж байхгүй. Ганц клубтэйсэн тэр нь шатцсан. Тэгээ соёл урлагийн байгууллага гэдэг юм бол үндсэндээ унтсан тийм байсан. Тэгээ би засаг болоод нийт иргэдтэйгээ ингээд байгууллага болгон дээр очиж уулзахад нэг соёл урлагийн клубтэй болмоор байна гэдэг. За гэвч одоо бас хүний сэтгэл бас нэг юм байгуулах хүсэл төрдөг. Тэгээ 2007 онд энэ гинтхэн одоо чуулга барьна гэдэг. Ерөөсөө энэ 25 мянган иргэдийн тунд 50 хүний суудалтай соёлын төв байна гэж байхгүй. Тэгэхээр энэ хүмүүсийн хэрэгцээг бодоод бас энэ хүмүүст ерөөсөө соёлын үр шимийг ойлгож мэдрүүлэхэд бид нар бас ямар ч үе бодсон гэсэн тэр энэ мэргэжлийн чуулгатай болох зөв юм байна гэл энийг ингээд барьсан байгаа байхгүй. Одоо энэ мөнгө араа чуулгын байшин сав эдрийг бол яг одоо миний бас санал болгосноор зургийн компаниуд хийсэн. Би одоо ямар нэгэн аргаар барих ёстой. Тэгээд 2.1 тэрбумын үнэтэй энэ барилга байгууламжийг 750 сая төгрөгийн одоо 3 дахин хямд ингэж энэ чуулгыг одоо байгуулж ингээд одоо мөнгө араа чуулгыг хөгжмийн зэвсэгтэй үлээвэр бага састартай үзэгчдийн суудалтай одоо бүх юмтай. За одоо ингээд боловсон хүчний асуудал гэж. Тэгээ одоо хэнийг тавих вэ? Тухайн үед надад маш их л анкетууд одоо чуулгуудаас ирж ирсэн, Улаанбаатараас ирж ирсэн, Зүүн Арагийн одоо соёл урлагийн хүмүүс маань ингээд анкет өгч ирсэн. Тэгээ би бодож яваад одоо энэ Динсма гэж төмөр замын эмнэлгийн боловсон хүч. Тэгээд Динсмаг бид нар тавьсан. За тавьсны дараа бол маш их дарамт ирсэн. Ягаад гэвэл одоо мэргэжлийн урлагийн байгууллага дээр эмнэлгийн одоо совилогч авчир тавилаа гэж. Тухайн үед бол аймгийн засаг даргын захирамжаар бол томилогдох ёстой. Гэтэл нөгөө аймгийн засаг дарга маань энд иргэдтэй уулзах нэг уулзалт болоод ирдэг. Тэгэхэд яг тэр олон одоо энэ 450 үзэгчийн өмнө намайг за энэ мөнгө хараа чуулга гэж шинэ байгуулагдсан сайхан чуулгыг энэ санитар хүнээр удирдуулахгүй. Дөнгөж ингээд сургууль төгсөж байгаа 2 салаа гэдэгтээ 2хан настай жоох ох иржэл тэгээ чамааг ерөөсөө явуулахгүй. Хүний нутагт юу одож явуулах юм? Чи тэгчихгүй ингэчихгүй гэж нэг нь надад хэлж байгааг. Тэгэл аавын маань ах эмчхүн өөрөө хөтлөл за би хүргэж өгнө Зүүн Арагийн эмнэлэгтэл. Тэгэл хоёлаа энэ багцаал дээр чинь би модон цөмхөөрөл ахыгаа дагаад иржээлээ. Мянга 1983 онд бол шизгэнсэн үеийн нэг 5-6 совилогч төгсөж ирэхэд тэнд донд Динсма маань Бомбайвсын цагаан хөөрхөн охин төгсөж ирж исэн. Тарианы совилогч амбалтаар тэгээд дараа нь хүүхдийн засаг халдвартын засгийн совилогч хийгээд гүйдэг ийм гялалцсан тийм авиаслаг шаламгай тийм охин байсан. Тэгэл удалгүй Зангилааны маань лекц сонсгол дээр тийм бүжгэлдэг дуулдаг тийм юуны соёл урлагийн ажил явуулдаг байсан. Тэн дээр бол Динсма маань дуулаад Зүүн Арагийн мөнгө араа гэдэг чуулгад удалгүй дуучнаар орж дуулж эхэлсэн.
нөгөө дуулдаг гэсэн сонирхлаараа үргэлжлээл тэнд нь хаяа тоглолтод нь орчоод 84 онд юм байна. Замын үдээс Сэлэнгийн бүх өртөө тоочгт соёлын боон гэж явж исэн байхгүй. Тэгэхэд эрхүүгийн цэргийн ансамбл манай улс төрийн дууны мөнгө хараа хамтлаг тоглоал явж исэн. Төгсөлд ирж байхдаа за би энд л амьдрахгүй шүү те. Би өөрөө хотын хөлтөстэй. За энд л амьдрна гэж аахгүй. Би 3 сар ажиллах уу, 6 сар ажиллах уу, сайхан ажиллаж байгаа л тэгэл би явна гэж бодож ирсэн. Зүг араа гаднаас ирсэн дээлтэй чөдөрлөдөг л гэж ярьсан да. Тийм байхгүй л. Тэгэл өөрөө чөдөрлөгдсөн. Одоо зүг араад хүмүүсийг өөрөө чөдөрлөх дуртай. Сэлэнгийн аймгийн Мандал сумынхны нэг бахархал болсон. Энэ ширхэн цаг хайрхныгаа эдгээр чинь чөдөр хараа гэж нэрлэдэг. Тэгээ чөдөр хараа дээр нэг гараад одоо сүсгэлцсэн хүмүүс манай Мандал суманд ингээд чөдөрлөгддөг юм аа. Та чөдөрлөгдлөө гэж хэлжсэн. Одоо бодоход үнэн юм шиг. Би одоо энд харьцангуй одоо 14 оноос хойш бараг 7-8 жил эдний уран бүтээлийн бүх үйл ажиллагаатай холбогдож одоо байнгын одоо хамтарч ажиллаж байна гэж хэлж болно. Дээд үтэц дээд зэргээр хөгжсөн. Тээвэр болон төмөр замын сүлжээтэй нийслэл хоттой ойрхон агаар усны тунгалаг байгалийн сайхан зохицуулсан энэ нутагт ажиллаж амьдрахаар зүгээс ирсэн хүмүүс аяны шувууд шиг буцаад явчихдгүй гинэ. Ихэнх нь эндээ л сууршдаг байна. Тийм болохоор зүүн харааг чөдөр хараа гэж хошигнон ярьдаг нь огтхон ч оргүй биш юм санаж. Эмнэлэгт төвцөн байжсэн чинь манай даргаыг дуудчихаач гинэ үүлэнд үгүй ямар хүн даргаыг гэж хэлдэг ингээд гайхаад юу илээгээ тэг үүдний яваад очсон чи яг энэ чуулгын анхны 7 аюу хөрхэн начин гэдэг манай техникчтэй тэр ингээд дагуулсан тортой юм байна. Даргаагаа эргэж явнаа гэл ингэсэн чи юу вэ бүр дотгошоо хайлаа юу гадагшаа уурсахгүй бүр хачин байдалд орж байгаа юм чи бүр би одоо хин бэ өнөөдөр те тэгээ надаас ингээд гарах нөөц байгааг энэ хүн мэдээд байгаа юм болов очие доо ер нь би хийж үзье ер нь чадхаасаа чадахгүйгаа хүртэл үзье л гэж бодсон. Тэгэл би энэ ажлыг 2 сарын 14-нд хүлээж авч илаа. Тэгээ шинэ байгууллага чинь өдөр тутамд шинэ юм хийх болно. Одоо тавилга үүднээсээ авахулаад үзэгчтэй яаж хүлээж авах юм? Үзэгчийн заал маань ямар байх вэ? Яг мэргэжлийн чуулган стандартаар тэр дуу чимээ намсгагч бол байхгүй. Тэгэл энэ бүгдийг л одоо төлөвлөгөө гаргаад одоо тогтчуулаад тэгэл сумын засаг даргадаа хэлээл хурлын дарга дээр ороод ингээл ажиллаа. Удаа дараа танилцуулсны хүчинд бас нэлээдгүй их ажлыг амжуулаад тэгээд 2008 оны 7 сарын 16-нд юм аа. Наадам дуусны дараахан бас нэг иргэдтэй уулзалт аймгийн засаг дарга Баяр Магнаа ирж хийлээ. Тэгсэн чинь энэ чуулгыг би 2 сард орж ирэхэд ямар байлаа. Өнөөдөр ямар байна? Үүднээсээ авахулаад өнгө гэрэл нь харагдсан ямар сайхан эрч хүчтэй, ямар сайхан харагдаж байна. Хүний хийсэн бүтээс ингээд хүний нүдэн дээр ил байхад би энэ хүнийг хүлээн зөвшөөрөхгүй гэж яах вэ? Өнөөдөр би энэ хүний төлөө захирамжаа гаргая. Мандалчуудаа та бүхэн хүлээж авах үедээ гэхэд зэрэгтэл бол тачигт л алгадчихсан. Тэр сэтгэл ерөөсөө миний зүрх сэтгэлд үргэлж уяатай байдаг. Дуу хуур урлаг соёлд хайртай уран сайханж явснаас ус үнэндээ өвөр мөцөг үтэц зохион байгуулалттай урлаг соёлын байгууллагыг хөгжүүлээд явах мэргэжил мэдлэг дадлаг туршлага дэнсмад байсангүй. Гэвч зүүн хараагийн ард түмэн заал дүүрэн нижгэнсэн алга тажилтаар түүнд итгэл хариуцлага хоёрыг зэрэг өрүүлсэн юм. Тэгэхээр ер нь бол шинэ чуулга байгуулалтад үйл ажиллагаа явуулна гэдэг бол хамгийн чухал бол нэгдүгээр ерөөсөө уран бүтээлийн үйл ажиллагаа. Уран сангийн бодлого. Тэр уран бүтээлийн бодлогоор илүү сайн ажиллаж одоо уран сангийн бодлого нь өссөн, сайжирна, уран бүтээлийн баяжилт ихсэн. Уран бүтээчдийн одоо ажиллах нөхцөл сонирхол илүү их төрнө. Мэргэжлийн боловсон хүчнээр хангана гэдэг бол нэрээ миний
одоо зүрх сэтгэлд үнэхээр байхгүй байсан. Хоосоо орон зог л одоо би хоолтой болох гэдэг нь шүү дээ. Манай бүжгийн багш бас сайхан залуу байсан. Тэр маань дараагаа одоо ерөөсөө соёл урлагийн их сургуулийн бүжгийн техникийн 20 жилийн авалж байгаа. Хоёулаа ерөөсөө энэ 20 жилийн аягийн тоглолтыг сумынхаа иргэд дүн төлбөргүй үзүүлье. Дараах та ирж хоолын да, ирж уцах зардлын да энэ хүмүүсийг ингээд та ямар ч л гэсэн сэтгэл өндөр явал тэгээ хоёулаа юу яа эндээс бүжигчтэй олъё гэдэг саналыг хэлэхгүй. Гэхдээ ер нь нэгэнд бүжгийн техник аваад ирсэн. Одоо яг конкурс олох гэж байна. Ерөөсөө энэ орон нутг дээр энэ театр дээрээ соёл урлагийн их сургуульд элсэх сонирхолтой хүүхд залуучуудаас элстэй шалгалтыг энэ дээр явуулъя. Тэгээд нөгөө техникийн архитектурын тэр саналаа тавьсан. Болно. Пашаас бид нар ч гэсэн хүүхдүүдийг бас элсүүлж аль болохоор мэрэгжлийн хүүхдүүдийг л орон нутагт бэлтгэхийн төлөө л ажиллаж байгаа юм чи зорилго нэг тэрийг бол дэмжинэ. Тэгээд манай дээр шалгалт явуулсан. Ингээд шалгалт явуулахад манайхаас бол 2 хүүхд соёл урлагийн их сургуульд тэнцэжсэн. 9 дугаар ангиас нөгөө Бадмараг сургуульд оруулаад 2 жил сургаад би авах. Ээж автаа нь уулзаал за энэ хүүхд ерөөсөө л манай энэ чуулган шин чуулган анхны ажилчд болно. Бид ерөөсөө гэрээ яа цалин мөнгөгийн тохирсон хэмжээнд өгье. Тэгээд хэдүүлээ хүүхдэд төгсөд бид бол хүлээж авна. Энэ хүүхдийг 1-р курсээс дээш болоод ирэхээр нь тухайн үеийн тоглолтод бид урьж оролцуулъя. Нэгэнт энэ хүүхд бас нэг тодорхой хэмжээнд хангамж аваа явж байгаа юм чи. Ээж аав нь аягүй дуртай зөвшөөрж байгаа юм чи. Тэгээ ерөөсөө манайх чинь орон нутгаас хүүхдийг мэрэгжлийн дээд сургуульд явуулсан. Одоо бүжигчтэй хувьд бол бас соёл урлагийн сургуулийн бүжгийн урлагийн сургууль төгссөн төгсөгчд бол олноороо одоо очиж бас ажиллаж байгаа. Тэнд олон хүмүүсийн ажлын байрыг бэлтэж байна. Залуучуудыг дэмжиж байна. Тэнд суурьшуулж байна. Маш олон уран бүтээлч тэнд бол одоо ажиллаж амьдарч сайхан уран бүтээлүүд бол хийж байгаа. Анх энэ чуулгад ирэхэд уур амьсгал нь дэндүү сайхан намайг дэндүүх татаж авч ирсэн. Өдөө орон нутгийн чуулгад надад энэ бүжигчнэр ажиллаач гэж саналыг анх манад арга маань тавьж ирсэн. За миний охин чийлж чадна. Бүжигчдэр шавныг надад төрүүлж өгөөч гэж анх санал тавьж ирсэн. Яг тэрний үндсэн дээр би нарны домог гэдэг хамтлаг 60 хүүхдийн мөрөлтөндөө анх байгуулсан. Тэгээд тэр дундаасаа яг 16 хүүхдийг шигшиж аваад улсын уралдаан болон гадаад улаан үүдийн фестивал, Япон руу олон тийм уралдаан тэмцээнд амжилтаа оролцсон. Тэгээд энэ амжилтыг мань дарга маань их аяг их дэмждэг. Чадахгүй зүйлийг юм чи чадна. Чи заавал чадах ёстой. Чи давай яваад ир амжилт үзүүлээд ир гэдэг байхгүй. Тэгэхээр тэр хийсэн үг болгон надад урам өгч энэ шагналыг авсан хүмүүсийн энэ шагналыг бас үр үндэсний юм болоо гэж боддог шүү дээ. Мэргэжлийн уран бүтээлчдийг байнгын барьж ажилуулах, дээрээс нь мэргэжлийн уран бүтээлчдийг ахлах, багшлах, удирдах уран бүтээлийн одоо авторуудыг урьж ажилуулна гэдэг бол сумын чуулганы хувьд бол байтугай аймгийн театруудад бас тийм амар ажил байдгүй. Тэгэл одоо уран бүтээлийн зардал төсөв бол маш том асуудлууд үүсдэг. Зүгээр энэ өнцгөөс нь хараад ярих юм бол Динсматар бол сайн менежер хүн гэж би ойлгодог. Мэргэжлийн боловсон хүчнэр мэргэжлийн чуулгыг л хангах хамгийн том хариуцлага. Тэгээ энэ залуучуудыг энэ тогтвор суурьшилтай одоо ажилуулж уран бүтээлийнхаа чанар чансааг дээшлүүлэхэд мэрэгшүүлж сургах хамгийн том өөрийг хариуцлага. За энэ залуучууд ингэж сурахын тулд өнөөдөр хэдэн төрлийн цалинтай байлаа. Улаанбаатар яваад тэнд очиод айлд байх уу? Тэгээ хоол ундаа яах уу? Тийм ээ. Тэгээд өдөрт нь багш нараа очиод ингээд сурна. Дээрээс нь байгууллага нэг хүн явуулахад тодорхой хэмжээний төлбөр төлнө. Ингэж ажилласанд орвол Улаанбаатараас одоо энэ мэрэгчлэтнүүдийг орон нутгатаа урьяад театр дээр ингээд яг ажиллаулаад тэндээ би нэг хүн сурах биш ангаар нь бүлгээр нь бүгдээр ингээд сургалтанд хамруулах нь үр дүнтэй. Та бүжигдэглэж манай урлагийн эзэгтэн Баярбаатарын уран бүтээлүүд эдний одоо урын санд байж байна. За цэргийн дууч эрдмийн чуулгын бүжигдэглэж Ууган Баяр, Дамдан Базар нар их байна. Үндэсний урлагийн театрын одоо бүжигдэглэж Хашхуу их байна. За одоо драмын улсын эрдмийн театрын тайзны хөдөлгөөний багш одоо найруулагч инкуаторын бүжгнүүд байж байгаа жишээтэй энд маш олон одоо төвийн уран бүтээлийн байгууллагын багш одоо
уран бүтээлч, хөгжмийн зохиолч, бүжиг дэглэгч нар ирж ажилладаг. Одоо уран бүтээлчдийн ур чадварыг дээшлүүлэх, уран сангийн баяжилтыг хийхийн тулд маш одоо дайчин, шаргуу ажилладаг. Тийм ч учраас олон уран бүтээлчдийг урьж ажиллуулсан. Би бол энийг одоо өөрөө бас өргөдөж уран бүтээл хийжсэн үед бол хэд хэдэн уран бүтээлдээ сайхан амжилттай байсан. За миний хувьд бол Бюротойгоо хамтар Тэнгэрийн гişиг хэмээх бүжгийн жүжигийг бол одоо хийсэн. За энэ бүтээлийн маань гол онцлог бол ер нь тэр зүү хараа мөнгө хараа чуулгад тойрсон сэлэн идэр сайхан одоо байгаль тагшин тогшин онгон байгалуу тэрийг хайрдах, хүндлэх, өвлөх, уламжлах тэрнгээр нь уран бүтээл хийж нийтэд түгээн дэлгэрүүлэх, нийтийг одоо соён гэгээр чухал ач холбогдол болсон. За одоо хөгжмийн зохиолч нар гэвэл бас л үндэсний урлагийн театрын залуу хөгжмийн зохиолч Ягмарын Бэрвагийн бүхэл бүтэн бүжгийн жүжигч байж байгаа жишээтэй. Эрдэнэ чулуун багш ажиллаж байлаа. Бэрва багш ажиллаж байлаа. Дэлгэрмаа багш ажиллаж байлаа. Одоо хамгийн сүүлд хэд урлагийн гавь зүтгэлтэн Алтан туул багш ажиллах жишээтэй. Бид нар ч одоо ерөөсөө ятга бас нэг тоглож байгаагүй, яг өөрсдийнхөө тоглодог хөгжмийг тоглодог гэсэн. Тэгээд манай дуучид, бүжигчид, хөгжимчид тэгээд уран бүтээлчдийг хамсруулсан одоо 9 хүний бүрэлдэхүүнтэй тийм ятгын чуулгатай болсон хамтлагтай. Өргөн сэлэнгээс хайгуул чархуу дуу хүртлээ нилээд олон 10 гаруй дуу сурцгаасан тэд нар. Тэгээ хайгуул чархуу гэдэг чинь бол маш их хурдан темптэй тийм дуулда. Тэрэн дээр бол нилээд их сургууль хийсэн, сургуулилт хийгээд тэгээд 10 хэдэн дууга гаргасан, бүгдийг гаргасан. Тэгээд дандаа өөрсдөө дуулдаг. Тэгтээ 4 хоолой, 3 хоолой, 2 хоолой тэгж дуулцгаасан да. Ер нь бол одоо тэр олон уран бүтээлчдийг одоо ялангуяа сумд бол байтугай аймаг хотод хүртэл мэрэгжлийн уран бүтээлчдийг яг тогтоож барьж ажиллана гэдэг бол хэцүү зүйл шүү дээ. За зарим нэг жоохон цаг заваа барьдгүй, ажил тойрог ханддаг, эсвэл одоо жоохон баг зэрэг харигтаар сурчдаг юм нөхдүүд намайг анх танилцж байхад байсан. Нэг ч хүнийг халаагүй энэ хүн. Бүгдийн зөв замд нь юмд нь оруулж өгсөн. Амьдрал ах хувийн дээшлүүлсэн. Тэдний төлөө яг ээчг нь араас нь гүн. Тэднийг одоо загинж одоо наанаа ингээд татвархаж байгаа юм шиг бол цаагаараа дандаа хайрлна. Урлагийн бидний бас алдаа дутагдал гарна л да. Тэр үед маш хатуу ширүүн байдаг. Яг цагаа тулаад ингээд одоо яах бол ийх бол гэл ингээд ирэхээр л яг л ээж шиг маань ингээд хүлээж авал бидний төлөө гэсэн тэр сэтгэлийг гаргаж өгдөг. Маш сайхан тийм. Одоо ажил дээрээч, амьдрал дээрээч бидний арга гэр бүх юмд санаа зовж явдаг бидний ээчгэл хүн байдаг да. Далайлт нь хүчтэйч, буулт нь зөөлхөн. Тийм л хүн байдаг юм да. Ягт цул хамт олон байдаг шүү дээ. Эдгээр яг тийм. Даргын одоо хэлсэн үгийг заавал чанга дуугаар сонсоод байхгүй. Ерөнхийдөө харц харцаараа ойлголцоо сурцсан юм уу да. Эдний ялангуяа уран бүтээлчдээс гадна эдний захиргаан ангиж басан юм. Энд бас нэг баг хамт олон. Бүх юмдаа энэ миний хуваартай ажил биш. Энэ зөвхөн чиний хийхтэй ажил гэж хандахгүй. Хөдөө орон нутагт тэр тусмаа суманд мэрэгжлийн урлагийн чуулга ажилуулна гэдэг тийм чамраггүй. Үгүйтэл залуучууд дээд сургууль төгсөөд хотын урлагийн байгууллагад ажиллаж тэндээ суурших хүсэлтэй. Гэрэл, тайз, хувцас чимэглэл, хөгжмийн зэмсэг, оёдол аж ахуй гээд олон төрлийн нарийн нандин жор бүтэцтэй урлагийн байгууллагыг толгойлох том үүргийг тарих хүлээлээ. Дээр нь уран бүтээлийн бодлогыг цэгцтэй болгох. Энэ бүгдийг цогцлон барьж мөнгөн хараа чуулгыг
өөрийн гэсэн өнгө төрхтэй болгосон түүнд зүүн хараачууд сэтгэл дүүрэн явах юм билээ. Бид нар бол одоо ерөөсөө мэрэгжлийн төвшөнд л уран бүтээлээ хийх ёстой тайзан дээрээ. Гэхдээ энэ уран бүтээл маань хэний хэрэгцээг хангах юм? Хинд юу өгөх юм гэдэг бол том асуудал. Тийм учраас бид нар эхний 2-3 жил бол ерөөсөө л уран бүтээлээ хийх ёстой л гэж ойлгож явж байсан. Гэтэл бид хэрэгцээг судлах ёстой маань. Тэнгүүт манайх жилдээ 2 удаа иргэдээс сэтгэл ханамжийн судалгаа авдаг. Чуулгаар орж ирэхэд танд ямар санагддаг, үйлчлүүлэгчтэй харьцаа ямар вэ, уран бүтээлчдийн чанар юу юм, та яг ямар тоглолт биднээс хүсэж байна вэ, хэдийд манай тоглолтыг үзсэн бэ, тасалбарын үн таалагддгүй гэх мэтчлэн ингээд үзэгчийг яаж н чуулгат одоо тоглолт болгоныг минь үзэх энэ төвшөнд хүрэх вэ гэхээр бид нар ерөөсөө л найруулагчийн мэргэжлийн судалгаа, уран бүтээлчийн чанар, цаг үеийн олсон тоглолт тий энэ л биднэрт зайлшгүй шаардлагатай. Мөнгө хараа чуулгахаа тоглолтыг байнга үзнэ байнга. Манай мөнгө хараагийн чуулгын одоо энэ уран бүтээлчтэй их чадварлаг залуучууд байдгийн шүү дээ ер нь. Тэгэл ер нь бүжиг дуу хөгжим аль нь их гоё. Тэн дээр нэмээд одоо ховцос хачин гоёо ерөөсөн. Ховцол өстэй янзын гоё шүү дээ. Тэгээд тэн дээр нь одоо энэ их гоё юмнууд явуулдгийн одоо энэ цаад очир утх нь одоо эдний удирдлагт байдаг байх л гэж боддгоо шүү дээ би. Би чинь тэгэл одоо нөгөө зах дээр суудаг цахаасаа гүйж ховцаан солиол зүгээр л төрүүчийн судал авнаа л гэлгүй гэдэг шүү дээ. Тоглолтын би 2008 оноос хойш дасралтгүй үздэг. Тэгээ жилд 2 удаа тайлан тоглолтоо хийдэг. Тэрнийг бол би алгасгүй үздэгээс гадна би найз нөхөд Хамаатан Содонгаа Улаанбаатар хотоос одоо Сэлэнгээс дуудаж авчирч үзүүлдэг. Үнэхээр бахархдаг. Манай бүжиг анги, хөгжим анги үнэхээр чадварлаг, мундаг уран бүтээлчтэй байдаг. Мөнгө хараа дуужгийн чуулгын одоо уран бүтээлчдийн тоглолтоос гадна миний хувьд тайзны засал, чимэглэл, хувцсны дизайн, өнгө, үзэмж энэ бол үнэхээр хүний сэтгэлийг татдаг, үнэхээр гайхалтай ийм уран бүтээлчтэй ажилт юм аа. Тэрэнд нь би бас бахархаж баярлж харж сууд юм аа. Оны төгсгөлд бол ингэдэг байхгүй. Дараа он гэхэд за чи хувийн амьдралдаа ямар алхам хийх вэ? Уран бүтээлийнхаа чи яаж ахиж ажиллах вэ? Тодорхой 3 юм л төлөвлөд тэрийг өгч гээд. Эргээд нөгөө гэрээд өгөхдөө хамгийн түрүүж би ажил гэж ярьдаг. Амьдралыг чи нөгөө энэ жил байр авах чи яасан? Машин чи юу яагаад болсонгүй? Энэ дээрээ юу нь болохгүй байв, юу нь олов гэдгийг хамтаараа ярьдаг бид нар. Тэгээ энд бол манай ажилчид аюу дуртай. Тэгэхээр дандаа машин аавна, байр аавна гэдэг байсан бол одоо үгүйс эх орныхоо үзэсгэлэнт газраар ингэж аялмаар байна. Би 3 аймгаар ингэж зугаалмаар байна. Газар нутаг үзмээр байна, танимаар байна гэх мэт төлөв шиг шатандаа ороод ингэ сайхан явж байна да. Энэ л залуучуудад юу л байна? Би хүнээс хайрлахгүй бол надаас уран бүтээл гарахгүй шүү дээ. Хүнээс дэмжихгүй бол манайхаас уран бүтээл гарахгүй шүү дээ. Уран бүтээлчтэй хэлдэг. Та нар тайзан дээр бэлтгэл тоглолт сургуультай их жинхэнэ тоглолтын үед дотоод сэтгэлээ сайхан гэгэрүүлээрээ ажилчин бүтэмжтэй байна гэж залуучуудаа бол дандаа хэлж сургадаг. Бас хэцүү юм би. Бас энэ дотор чинь янз янзын харанчтай хүмүүс би тэр үгдийг зарим нь сонсон сонсоогүй юм шиг өнгөрөөдөг. Тийм тохиолдлууд бол гардаг. Харсан ч хараагүй юм шиг өнгөрөх тийм шаардлага бас байдаг. Динсмат хэд хэдэн авах чанар байдаг. Нэгдүгээр хүмүүстэй сайн ажиллаж чаддаг. Энэ бол маш том давуу тал. Ямар ч дарга байсан, ямар ч цэрэг байсан ажилчтайгаа дээрээс нь иргэдтэйгээ харьцдаг хүн бол бас хол явдаг. За нэгдүгээр тэр
давуу чанар. Хоёрдугаар Дэнсмагийн тэр бичиг баримт инээ тэрээ бол ер нь сэлэнгид шүү. Сэлэнгид нэг тэр хүнтэй гэрээ их өдмөрийн асуудал, тэр дүрм журм барих, тэр бичиг цаасан байх. Гуравдугаар санхүүгийн тодорхой хэмжээний мэдлэгтэй. За ийм менежер байна гэдгийг бол мэднэ л дээ Дэнсмаг. Энэ бол төмөр. Гэрийн ноён нуруу асах галын дүл. Үр хүүхдүүдийнхээ амьдралын багш өвөг дээдсийнхээ сургаалыг дээдэлж явдаг жинхэнэ Монгол эр хүн. Харин энэ бол Балдан. Эцэг эхийнхээ хөрөнгөн дээр суусан тэрээр бусдыг үл тоон өнөөдрөөрөө амьдардаг бөгөөд өөдөө хайсан чулуу өөрийн толгой дээр гихчээр 3 хүүтэй бэрхийг биш эрхийг зааж байгаа нэгэн. За бүжгэн жүжиг хийж байлаа. Дээрээс нь одоо тэр зохиомжтой концертууд, хүүхдийн дуулалт жүжигүүд ерөөсөө үгүй гэж хэлдэг. Одоо хамгийн сүүлд гэхэд л энэ нацагд орж Дамдын Сурган нарын зохиол цомнол, за Дамдын Сурган хөгжим, учиртай 3-7 дүүрийг тавья гэсэн ийм бодолтой. Тэгээд Дэнсмаа дарга өөрөө энийг яагаад их зориулсан гэхээр учиртай 3-7 дүүрийг тавиагүй театрыг ямар театр гэдэг ийм айхтар үг сонссон байгаа юм. Тэгээд тэрэндээ их шаарлаж, тэрэндээ омгссон намайг та тавьж өгөөч гэдэг. Тэгээ одоо энэ учиртай 3-7 дүүрийн ажилд эдний уран бүтээлчтэй одоо орцсон гэдэг мөр зэрэгцээд ажиллаж байгаа. Ерөнхийдөө бидний хамтын ажиллагааны хувьд бол 2018 онд одоо Монгол улсын хэмжээний чуулгуудын уралдааныг одоо миний бие одоо бас дэмжиж Дэнсмаа даргатай хамтран зохион байгуулсан. Одоо тэгэхээр сумын чуулга энэ одоо улсын хэмжээний уралдааныг авах гэдэг бол бас хүнд том ажил байхгүй юу. Энийг бол одоо Дэнсмаа дарга маань одоо гардаж зохион байгуулсан. Манай гамбул найруулагч за тэгээд тодорхой хэмжээний бизнесийн салбарын маань одоо зохион байгуулж Мандал сумын тодорхой хэмжээний одоо 5 чуулгад бол үзүүлэх ажлууд хийсэн байгаа. Энэ бол бас маш их амжилттай болсон. Чуулгуудын улсын уралдаан энэ бас энэ манайх зохион байгуулсан. Говьалтай, малтаа гэдэг олон газрууд энэ маш хүндрэлтэй үед авч чадаагүй. Хэвч бид нар авсан Дэнсмаа бид. Одоо манай энэ сумын засаг дарга бид нар. Тэгээ энэ чуулгын бүхт 450 уран бүтээлчдийг байрлах хооллоо. Ингээд олон асуудлуудыг манай чуулга өлбөг хийж чадчихсан. Энэ бол Дэнсмаа өөрөө ямар зохион байгуулагч юу гэдгийг харуулж чадсан. Урлагийн байгууллагад өөрийгөө тодруулж чадсан том амжилтын нэг гэж би үздэг. Ер нь хэний амьдралыг бас сайхан болгочвол болох бай. Тэгэл ажилчдаас хамгийн бас нэг өрхийн амжиргаа багтаа тийм өрхөө бол дэмжиж ажилчдыгаа бас тэр чиглэл рүү хандуулж нийгмийн ажил хийдэг байсан. Саксофонч Гавьяа Цүхбаатар багш шүү дээ. Тэрийг одоо орон нутагт яг урьж ажиллуулсан хүн би өөрөө. Тэгэл нэгэнт би таныг ингээд та манай чуулгад ажиллаач. Хүүхэд залуучуудын донд үлээвэр хөгжмийн одоо хамтлаг ядаг нэг 6 хүнтэй хамтлаг байгуулж өгөөч. Таныг бид тэгээ орон сууцтай болгоё, газартаа болгоё гэж гоож авчирсан. Аав ээж хоёрт маань одоо газар байшин барьж өгөхөд хамгийн их тусалцаа үзүүлсэн юм маань Дэнсмаа дарга. Миний аав энэ чуулгатайгаа ажиллаж байгаа одоо насан удуулсан ээж маань одоо надтай цуг амьдардаг. Тэгээ одоо аав ээжигээ уран бүтээлийг залгамжлаад энэ чуулгатайгаа ингээд амьдарч явж байгаа маа. 2016 онд би Мандал сумын иргэдийн урлагийн төлөөлөгчөөр сонгогдлоо. 16-аас 20 онд бүжгийн багш Гоцоо Яр гэж байсан. Одоо хөрхий маань бурхан болсон л доо өчнөр. Тэр залуугинда байшин барьж өгчлээ нийгмийн асуудлыг шийдэхин тулд. За тэгэл ажилчдынхаа хүчээр ерөөсөө л эдэн жижигрүүдэд туслахаар нь тавиал за та нарыг ажлаас чинь чөлөөлье. Би ингээл л материалын хандвар олоод наацаа тэгэл гүгэл тэгэл байшинг нь бид нар сарын дотор бариад ашиглалтанд оруулаад багшиг оруулаад. За тэрний 17 хонд нь нэг 0-аас 17 насны 7 хүүхэдтэй. Тэгээ ээж нь хөдөлмөр ирэх чадваргүй. Хөлмөөдөө аав нь өрөөснүүд нь хараагүй ийм өрх байсан.
Тэгээ энэ үрхийг л ер нь судалж байгаа л тэгэл ер нь хэдэн арамын эзэнтэй уулзаад ингэмээр байна, тэгмээр байна, дэмжээч туслаач гэсэн хүмүүс манай мандалчууд энийг багаараа ажилтдаг. Үнэхээр гайхалтай. Модны арамын эзэнтэйс яг хурал хийгээл цуглал нэг арам л 3 палк өгч. Тэгээ барихыг бид барья. Тэгэл ерөөсөө нэг өдрийн дотор цуглуулаад газраа сонгоод хот тогтчлтыг гуйгаал за энэ хогийг түрээд өгөөч тий. Онцгой байдлыг гуйгаал та нар фундамент цэцгээд өгөөч гэл ингээл ерөөсөө эвлэлээ. Тэгэл дээр нь яг фундамент цэцгээл хатлаа 10 хоногийн дотор миний ажилчид байсан. Ажилчдынхаа бас ахуй амьдралд нь бас ингээд төхөө бас нэг хүн ингээд атгаар өгч чадахгүй шүү дээ. Нэг чимэхэр ч гэсэн ингээд дэм үгээд тий сэтгэл байна гэдэг чинь бас хүн чинь нөгөө сэтгэлээр нөгөө нэг тижээгдэж явдаг болохоор чинь тэгээд тэр болох нь айгүй сайхан санагддаг. Одоо нэг анзаараад хахад хин нэгнийх нь арга гэртний асуудал гарах одоо өвчин зулан тохиолдоход хамт олноороо ерөөсөө дорн асуудлыг шийднэ. Бүр сурцсан. Заавал одоо Дэнсмадараа дунд нь ороод ингээд орилоо өхрээд явж байгаа би ерөөсөө хараг. Ерөөсөө бүр сурцсан. Бүгд нийлээл ингээд бүх ажлуудаа зохицуулаад туслан байшин барилга энэ барьж өгнө би үүндээ төлөө нүүрс энэ татаж өгнө. Бүр хамт олноороо ингээд багаараа ажиллаа сурцсан юм сайхан хамт олон байдیں۔ 1983 онд Дэнсмаа анагаах ухааны дунд сургуулийг төгсөөд л Улаанбаатар төмөр замын зүүн хараа зангилааны эмнэлэгт совилогчаар ирсэн. Совилогчаар бас боловсон хүчний эрхлэгчээр олон жил энэ байгууллагад ажилласан болохоор түнд амьдралын харгуйг нь зөв тавьж өгсөн хамт олон нь тунч дотно. Тэр чинь нэг баахан одоо нэг ажилчдынхаа нэг одоо лиценз сонголтын ажлаар хоёлаа хотод орж ирээд тэр үед одоо би нөгөө эрентгийн техникч байж байгаа нэг мэргэжил дэвшлүүлэх курс сууж нэг лицензтэй болох зорилготой Дэнсмаагчийг дагаж нэг хотод орж ирээд тэр хоёлаа танайхан дэд дээр явж ясан чинь Америкийн Огден хотоос нэг нөхдүүд ирсэн одоо компьютер томографийн аппарат бэлгэнд өгөөд ахалж яваа тэр Жак гэдэг нэг захирал нь бол анд их орхоотой гэдэг нэг чоны амман хийх асуудал тэнд яригдчихэд Тэгэл одоо манай Дэнсмаагч завсраас нь хаалганыхын завсраас нь чагнжил хөш одоо би анх хийжтэй би анх хийдэг гэдэг. Тэгээ нөгөө захирлууч одоо юу л одоо чи ч одоо юу яриад байна гэдэг. Тэр амман гэж асуудлыг би зохицуулаад өгье. Зүү хараа руу чинь тэр бахан гадаадын хүмүүсийг авч анд явахаар болол. Тэрнийх нь хариуд нь би ч бас бүр сүүлдээ лицензийн шалгалтанд ойрхон ч орохоор болоод бүр тэгэл баахан гадны жуулчдыг чинь аваад зөө хараад аваачаал одоо өөрийнхөө дарагт танилцуулна хамгийн дөрөв эмнэлгийнхаа дарагт танилцуулаад таньмаа дарагт тэр шин дэмжээл цаашлаад бүр сумын хэмжээний юм бодоо одоо тухайн үед одоо тэр цэбэл дарга манай сумын засаг дарга байсан. Сумаас бүр баахан анчид гаргаж ан хийж бид нар чинь нөгөө Америкуудаа эмнэлгээрээ оруулж тухайн үедээ тэгэл бас тэд нар чинь манай эмнэлэгт бас үнцэн хөрөнгө одоо мис заслын ормоор хүүхдийн тасагд бас нэг өөрхөн багц хэрэгслүүд дурсаад бүр ингэж явж ирсэн нэг төвхтэй. За та ямар болох вэ? Төрийн дол. За төрийн долд болохоор гараа ядглаа. Монгол их орондоо хайртай зөрхөн дээрээ тавьдаг те. За та гоё дуухан тод хийдээ дуулаарай за. За Дахамане тусгаар уулас даяар Монголын эрен болоо. Хоёр хүүтэй манай том маань л Солонгос улсад их нарийн хамт амьдарч байгаа. 3 охинтой одоо тэрийг би бас харж байна. Баг маань бас соёл урлагийн их сургууль төгссөн. Жүжигчний хариулагч мэргэжилтэй. 2 охинтой ингээд манайх 5 аж охинтойгоо байна. Сайхан зоотой, уудам сайхан ташаатай, хөлтөө жороотой, үзүүндээ мууцтай, цонх хоёр жилтэй, содон хоёр нүдтэй, толоороо тоглодог, тоосноосоо босдог, сүүлээрээ тоглодог. Сүүлдэрнээс босдог. Одоо сайхан 80 хүрсэн за буурал ээж минь байна. 5 хүүхэдтэй айлын хамгийн том нь 4 дүүтэй, 1 эмэгтэй, 3 эрэгтэй дүүтэй. Тэр миний айн бол манай чуулгын их хуур хөгжимчин. Тэгээ ер нь баян уур аккордеон тоглоно. Ийм хүн баг хүн маань бол өөрөө жүжигчин. Тэрний охин бас одоо хэд хэдэн кинон тоглосон. Нөгөө том хүн маань
бас 10 жил тахта бүжгэлдэг хараа цаамлагтаас бүжгэлээ тоглоо явдаг гэсэн. Ер нь л манайх урлагийн гэр бүлээ. Баг хүүгийнхаа соёл урлагийн их сургуульд сурж байхад сургууль дээр нэг очиж байгаагүй нэг удаа нэг очлоо. Тэгэл энэ хин дуулсан, бүжгэлсэн, өсөрсөн, харайсан, хөгжим тоглосон гэл бүр янз бүрийн үйл заралгүй чи ямар их дуу чимээтэй юм бэ? Урлаг гэж нэрэл ийм л идэг багтаа л гэж бодож байсан. Өөрөө 2010 онд соёл урлагийн сургуулийн соёл урлагийн өдөртгөн менежер төгсөжсэн. Тэгээд тэр цагаас хойш би бол ялцчихгүй урлагийн хүн боллоо даа л гэж бодож байсан тий. Уулуу сангаата залбираад дөрвөн хайрхнаас шүтээд чихэнц хайрхнаа өглөө болгон сүргэлөөр өргөөл те ингээл өөрийгөө даатгаал үр хүүхдээ улс их орноо даатгаад ингээ явж байгаа би энэ л нутаг орны л нэг бүтээгдэхүүн л гэж өөрийгөө боддог шин. Тэр олон одоо гадна газараас ирсэн хүмүүсийг эвдээд амьдрал ахуйд нь туслаад уран бүтээлийн өргөжүүлээд муу менежер тавьсан бол энэ байгууллагууд өдий зэрэгтэй Монгол улсын хамгийн одгон чуулга гэж. Өдий зэрэгтэй явж чадах уу чадахгүй. Эмнэлгийн дэнсмагаас чуулган дэнсмаа болоод тэгээ одоо Зүү хараагийнхаа хотын хөдөлмөрчдөд нэр хүндтэй хүн шүү дээ. Дэнсмаг одоо мэдхгүй хүн Зүү хараагийн мандалчууд дотор л байхгүй. Маш их найрсаг хүнлэг, инэрэнгүү хамгийн гол хүнтэйгээ л ажиллаж чаддаг. Манай дэнсмаа дараа одоо продюсер, зохион байгуулагч, дайчин ер нь ямар нэг ажлыг даалгаад өгчөлөд эцэст нь бол тултал явж чаддаг. Эвлэгхэн дуулж ихдэг урлагт хайртай эмнэлгийн совилогч мэрэгжил эзэмссэн хотын охин 1983 онд зүүн хараад ирсэн тэр цагаас хойш яргуй 38 дахь хавартаа дэлбэлж шууд 38 дахь намартаа бутсан байх юм. Үүнээс бүтэн 13 жилдэн дэнсмаг Сэлэнг аймгийн Мандал сумын Монгон хараа чуулгын захирлаар ажиллахдаа энэ чуулгын уран бүтээлийг ямар төвшөнд хүргэснийг зүүн хараагийнхан урлагийн салбарынхан үнэн зөвөөр хэлж чадна. Ийхүү цагаан нөмрөхтэй совилогч эмнэлгийн дэнсмаа чуулгын дэнсмаа болсон эгэл даруухан түүх энэ билээ л.